зогдолж зом бивер бурханд ойрт юустгээр бүлэг бурхны оршдөг хүн эднес эмэй хуй дараагийн хоёр нь хаанчлын хүчрхэг хоёр ихр бол эний бүлгээрээ биднтэй нөхөрлэхин хүслэн болдог бурхнтай дотнсагд мань шаардагдах өөр нэгэн амин бүтцийг сурцгань энэ номын ураа бүчиэс биднийг бурханд ойрт тэгвэл тэр танарт ойртохыг уриалсарв гэвч ин гайхамшигтай үйлхгийн өмнө бөгөөд хойно юу өгүүлсэн байдгийг үтцгий. Морхон бардмыг эсэргүүцж харин дарууд нэгүүлсэл өгдөг. Морхон дөртгтэм. Эзний өмнөөс тгийгөө даруу болго. Тэгвэл тэр таанарыг өргөмжлөх болно. Яаков 4-р 6-аас 10. Тодруулагийг нэмэв. Хоёр удаагийн дарууслан ятгалагын дунд бурхны зүрхний хашгира хавчулагдсан байгаа нь цаана өчөртэй бөгөөд бурхан арын химээх нэртэ мөнх амдрагч өндөрт үргөмжлөгдсөн нэгэн ийн айлдав сүнсэндэ даруугн сэргээхийн тулд зүрхнээсээ г임шсэнийг нь сэргээхийн тулд сүнсэндэ даруу тань г임шсэн нэгэнтэй нь би өндөрт ариун газарт оршдог исая 57:15 тодруулгыг нэмэв химэн айлдган мид борхны мэлмийн өмн даруу байвал бурхан биднийг өргөхийг яаков хэлжээ хааш нурх гэ Бурхан өөнийг иш үзүүлэгч Исаяга гараамжуулан хайлтсан. Өндөр, аруун газар л. Бурхан зочлоод явах бас амьдрын суух хүмүүсийг хатг. Яакобийнтэ зочлоод гарах бас харин Бурхны оршихуйд мөнхөд амьдрын суух урилга өгсөн бөгөөд энэ нь гагцху даруй хүмүүст л боломжтойг Исая өгүүлжээ. Даруу байдлык үнхэрэгцтэй бэ. Христийн би доторх олон хүн дару байдлыгч дару байдлын хүч хийгч ойлголгүйгээр үл барам харин ч сул дорой улцхэр өлбгэр тэр бүхэл шашинлаг гэж ойлгодук өнөнд жинхэнэ дару хүнийг хинхэг бардам хүн гэж үзэх юм чи Филлистин шуудтай тулалдаж байсан ахнараа аавин хаан даалгаураар ирэх хэр очисон давидыг л аваад үтс Давид тэнд очихто ахнарыг нь багтаасан израилын цэргүүд тэр чигээрэ байлтааны тун жигтэй байрлалд байхыг нь анзаарсан Тэд үлэмж биет Голиатас айсна та хатны араар бембэгнэж суу. Бур ин байдал нь бүтэн 40 хоног үргэлжилж байгаагч олж мэдсэн. Тэмээс Давид эр бор дуугаар цэргүүдээсээ. Амид Бурхны цэргийг шившиглэн ичээгч энэ хоцлуулаагүй филист хүн хэ юм бэ? нэгдүгээр Самуэль 17:26 гэж асуужээ. Энэ байдал нь Илияп ахынхын зэвүүг хүргэсэн бөгөөд тэрээр дүүгээ "Мон өөртөө ирдсэн аман цар жулдrae" гэж бода байв. Тэнгүү Илияб Давид руу Би чиний ихсэн муу санааг мэднэ. 1-р Самуэль 17:28. Тодруулагыг нэмэв. Гэж ирээд л тайрчээ. NIV Bible-д тээр Би чамд ямар сагсууг мэдэн гэдик. Байдэраа. Хинэн бардан байла. Нэг бүлгийн өмнө иш үзүүлэгч Самуэль Израилийн дараачийн хааныг тосолхоор Иессегийн гэрт ирэх үед Илияб тэмцэггүйм. Иес yes, сич Самуэльч тэр гэрийн хөвгүүд дундаас магадгүй хамгийн норуулаг, хүчрэхэг, цэцэрхэх нь болох Илиябыг л мэн байх хэмээн бодтол Бурхан би түүнийг тоохгүй гэдгэ 1дүгээр Самуэль 16-гийн толог үзнэ Баттай айлджээ Илияб өөрийнхөө дотор байсан бардам занг Давидд тогсон боловч харин Бурхан Давидыг миний зүрхийг хөөдөг хүн хэмээн цоллоод Үйлс 13:22 Давидийн даруу цангаар сархсан бөгөөд Давид хизээч сул дорой ултсан ха юм өөлдгөр байсангүй. Давид ахин хаан дурамж үгийг сэксэрч хайчхад өлөмж биетэн додахгүй толгойноосоо салахыг нь мэдүүлэн бат итгэлээр мөргөлдөжээ. Тэгэд дайсны хаан руу дайрч ороод Голиатыг алаад толгойн тасалсан. Бид даруй байдлыг ямар их эндүүрдгийг цааш нь улам задлан тайлбарлахыг болгоно. Библийн эхний 5 ном буюу Пинтатукийн нэг болох Тооллого номдэр ингэж бичжээ. Моссе гихч хүн гадрын хөрсөн дээр хинэсч илүүгэр маш даруу нэгэн байлаа. Тооллого 193. Йоста янц та мидэгдэл. Яг үнэн дэх хүмүүс бүгдээ л битүүхэндээ өөрийгөө ингэж хэлхийг хүсдэгч хизэж зүрх хөрөхгүй. Яагаад? Үнхээр ин хийхэг бардам хүн л өөрийгөө ингэж хэлэх байх. Тэгтэл тооллого номыг химбечлээ. Моссе бичсэн. Йоста янц та Өрөөг зөвөрчнийг даруугаар тогтохгүй газар дээрх хамгийн даруу хүн химэн зарлсан хүнийг бид хизээч дарууд тооцохгүй. Жишээлбэл Христэд үйлчэлдэг хүн конференц юмд гарч ирээд сонсцоо. Би танарт ямар даруу хүн болох ёроо тодор ярьж өгье гэвэл юу болох вэ? Төвнөг ээлгэлэн шоолоод буруу номтон гих байх. Гэдэл Иесус юу альдсныг үзэнө. Зүдэж зүтгэхсэд хийгээд хүн дачаа үүрсэн бүгдээ над дээр ир. Би танарт амрай. Боолгыг минь өөрсдөд дэрээ. Натас сур би дүлгөн зүрхэндээ даруу. Та нар сэтгэлдээ амралтыг олох болно. Матэй 11:28-29 тодролгыг нэмэв. Тэхэр унсэндээ бид дарууд занг өөрийнхөө тохой дуугардаггүй. Юунд ч ашиггүй өд хорхой мэд амьдрах явдал гэж бодсон до. Даруу байдлын жинхэнэ утгыг нь алдагдуулаад үннэс хол далижэ. Даруу байдлыг тодорхойлох. Дарау байдлын 3 талтай. 1-дүгээрт бурханд дуулууртай байх, 2-дүгээрт бурханаас бүрэн хамаарах. 3-р дүгээрт өөрийгөө үзэх үзел. 1-дүгээрт бидний дуулууртай байдал. Яаков дарау байдлын талаар бичэнгүүтээ араас нь бурханд захирагдагтун 4:7 гэжээ. Энэ дуулууртай байдал дараа цаг 2-ыг холбож байна. Эзэн өрийнхн хүмүүс дамлалт төлөвлөгөөг өгдөг. Өчир нь та нарт зариулж байгаа төлөвлөгөөнүүдийг би мэдэх бөгөөд тдгээр нь та нарт ирээдүй ба найдварыг өгөх гай гамшиг юмс, сайн сайхны төлөөх төлөвлөгөөнүүд юм. Химэн эдсэн тунхаглаж байна. Ирэмэй 29:11. Эдгээр амлалтанд Бурхны хүсэл мөн бөгөөд тийш хөөрөх замыг заасан иш үүллийн дүр зургийг бидний дотор дүрстлэн уралдаг. Энийх хүслээ зүрхэнд만 суулгасан Бурхантай. Дулал 37:4. Адил бидэнд эдгэрийн биелэлийг үнэн голоосо хүсэмжлэх. Борхон биднийг хаашин дагуулж яваг зүрхэндээ зэрвс харсан бид төрлөх ойлголтоороо тийш хүрөх учир зүйтэе арга замыг боловсруулна. Гэтэл борхон биднийг хамгийн учир зүйтэе гимээр харагдах тэр арга замын яг эсрэг зүг дагуулх нь олон таа. Энэ үед л жинхэнэ даруу зан чанар нь борхны цэц ухаан чиглүүлгийг өөрийнхөө ухаанаас дээр тавиад ойлгохгүйсэн ч дагахыг сонгодог. Сургалт төгс 3-5 дээр бүх зүрхээрээ эзэнт итэг бүгд үшгэл өр их ойлголт гэдэг. Авраами Исакийн талаарх амлалттай бийллийг олон жил хүлээсний эцэст хүлээж авчи. Тэгэд олны эцэг болгоно гэсэн бурхны амлалт бийлэх голдролдоо Орсник зах цухаас нь үзэж эхлэв. Тэгтэл бурхан ганц шүний дотор эн бүхнийг эргүүлж хаяад Авраамиг 3 хоногийн газар очоод Исакийг алхив. Йост хилэгч үг алга. Ийм үед яаж туулгууртай дагах юм бэ? ин завслантад тушаал нөгөө том амлалттай яаж ч холбогдохгүй байв. Гэвч Аврахам дараа тулда ямарч ойлгомжгүй байсан ч бурхны үгэнд орох сонголт хийжээ. Бурхан хүмүүнд харуулсан зүйлээс шал эсрэг заавар өгөх юм нөхцөл байдалд оролцовч. Хүн дуулгарта дагах үед морхны амлалт хүн бидний ухаан хүрхгүй арга замаар бейлсэн. Дээрхтэй адил жишээ библиэл дээр олон. Морхнаас бүрэн хамаарч Хоёрдугаар төп дараах байдлыг борхноос бүрэн төгс. Үг дуугүй хамаарх хэмээн тодорхойлж болно. Давидийг бардам сахсугснч тэрвэр өөрийнх нь чадвар борхноос ертснэг мэддэг байсан. Давид: "Арслан баавгаан савраас намаг аварсан эзэн, тэр филист хүний гараасч намаг аварна." 1-р Самуэль 17:30 гэдэг. Ахнарын өрнөхөн чадварт найдаж байсандал өөрсдөө Дэвидийн дэрэгд насаарч хүчээрч илүү гэж сэтгсэн бол Дэвидийн хүч нь ихэвчлэн доолгоортой зан чанарт нь оршдог байжээ. Бид үүнийг Калеб, Яшва хоёроос харна. Тэр хоёр амлагдсан газрыг тантахаар явсан 12 ахлахын нэг байв. Тэд 40 хоногийн дараа эргэж ирээд Мосед болоод ард түмэнд тайлнга тавьжээ. Ингээхүү 10 ахлахн. Таны бидний гэлгээснөдөкт бид очлоо. Тэр нь үнэхээр сүү зүгийн бал урсан нутаг мөн бөгөөд түүний үр жимс энэ байна. Гэхдээ тэр нутагт амдэрч буй ард тэмнэн хүчрэхэг хотууд нь бэхлэгдсэн агаад маш том юм. Бид тэнд анакинг уруудми гүцв. Толлог 13-ийн 27-аас 28 хэмэв. Тэдний үгийг дуулсан зон олон орилтөн босч ирсэн балавч Калеп. Бид гар цаагүй дийлж чадах учир өгсөж очиод түүнийг эзэлж авцгаая. 30 дугаар ишлэл. Химэн баталгаатай үг альдан үймэ нэг намжав. Гэвч бусад ахлахууд нь шууд л "Тэд биднээс хідэрхий хүчрхэх тул бид тэр ард төмний өдөс өгсөж очиж чадахгүй." 31-р өдөр ичлэл. Химэн эсрэг үтсэн. Бичес харин даяар хотол том. Тэднийг чулуугаар шид гизхэж байла. Толлог 14:10 гэдэг. Калеб Йошуа 2-ыг бусад 10 ахлах ард олон бүгдээрээ өөртөө ирдсэн том толгойтууд гэж үздэ. Тэр газрыг эзэлт чадахгүй гэсэн ахлахуд нь их л амдиралтай юм ярьж байв. Тэд нөхцөл байдлыг хімжээд боол явсан хүмүүс тим хүчрхэг бат цааздтай улс өндөстнүүдийг эзлэнэ гэж түүхэнд байхгүй мэджээ. Тэгээд ч тэд эмэгтэйчүүд нэлхсэйг бодсондол тэгж хэлсэн. Тооллого 14:3. Тэд хүн ард таа тэр дунда өтгс мул чадал дорой хүмүүст санаа тавьдаг дараах хүмүүс шиг л үзэгдэх. Гэтэл Калеб, Йошва хоёр Хачут нь сул дараа хүмүүсийг юмын чинээ боддггүй. Бардам сагсу ихгээд үт шиг л харагдж байна. Гэхдээ тэр хоёр ирийн бат хэдэглэн хаанаас гарсныг үснэ. Зөвхөн эзний эсэргэл бүү тэрсэл. Тэр нутгийн арт олноос бүүе. Тэд митни хоол болно. Хамгаалалт нь тэднээс цайлулагдсан бөгөөд эдсэн бидэнтэй хамт байна. Тэднээс бүү айхтун. Тооллог 14-ийс. Йошуа, Калеб хоёр өөрийнхөө хүчнээд найдсан бүс. Эзнээс л бүрэн төгс хамаарч үежээ. Бурхан хүмүүсээ тэр газарлуу дайрч ороод булаан эзлэхийг хүсэж байгааг Йошуа, Калеб хоёр мэдэж рис. Тэр хоёр том толгойтой, бусдын амьдралын ухаантай мэт харагдж байгаа боловч бардам даруу хоёрыг гагцхуу Бурхан л ялган тунгаадаг өлэй. Даруй байдал буюу Бурхны нэгүүлслээс бүрэн хамаархыг Паулын амьдрал яруу тодор харуулдаг. Паул өөрийнхөө тухай Бид чохмхоо аливааг өөрсдөөсөө мет зүтгэж чадахгүйч бидний чадвар буруунас 2 дугаар коринθ 3-ын 5 гэсэн. Мөн тэр надад миний нэг үзэл чамд хангалттай. Учир нь мөхсөлт миний хүч бүрэн төгс болдог гэж альцсан. Иймд Христийн хүч надад орших тул би ихэд баяртайгаар мөхсөлтлөөрөө илүү сайрхна. Иймд Христийн төлөө мөхсөлт дормжлол, гачигдл хавчлаг шахалттаа би баяртай байна. Өчир нь би хизээ мөхстэн тэр үедээ хүчтэй. Хоёрдугаар Коринт 12:9-10 гэсэн. Паулийн амьдрал дараах замаар боловсорч. Тэр бээр нас явах тусам өрийн хөн хүч авиас чадварс улам баг. Морхны нэгүслээс улам их хамаарх болсон. Тэгэд өөрийгөө Христийн мэдл рүү хаослох тусам Христийг алдаршуулах шийдвэртээ улам л болд зоригтой хүчтэй болжээ. Өөрийгөө хэрхэн үзэх Энэн биднийг дараа чандрын 3 дугаар тал руу буюу Өөригөө хэрхэн үзөх үйлрүү хөдөлжвэн. Паул аврагдсан хойно Есүстэй уулзсаа өмнө хураасан хамаг ололт амжилттай хайж, өөрийгөө даруусгав. Христик мэддэг болохоос өмнө бүтээн босгосон амьдралаа хог новшт тооцох нь ихэнх хүнд хэцүү бишээ. Харин аврагдсанаасаа хойш Христийн дотор байгуулсан ололт амжилт яах вэ? Энэ ч ихэнх хүний хувьд тийс өөр түүх болоод явчихна. Тэгвэл эн тухайд Паул Ахдунара Би өөрөвөрж авсан гэж боддоггүй. Харин хийдэг ганц юм маань ард хамарч. Паулыг аврагдсанаас хойш бурхан түүгээр дамжуулж хийсэн юмс. Ордох өөдөө тэмүүлдэг. Филиппо 3-ын 13. тодруулагийг нэмэв. Химэв. Паул Есүст итгэсэн цагаас олон жилийн дараа элчээр томилогдсон. Үйлс 13-ын 1-с 4-ийг үзнэ үү. Бурхан Паулд бөөм бөөм сүнсний элчлэл цэцүүхан хайрсан нь дахиад л ололт амжилтанд хүрэх чадвар олгож. Паул Аз зүүн яваад тайч шуулган тариалсан. Манай 1956 онд Паулийн Коринтд эхлүүлсэн залуу цоглонда бичсэн захидласна тэр ихэм хөний даруу чанар зэрвс үзэгдэх. Тэрвэр 10 жилийн дараа цаазалболох. Есүсийн төлөөх үйлчлэлийн халуун тогоонд чанагдсан Ахмед үйлчлэгч болоод байжээ. Гэхдээ түүний юу хэлсэнийг сонсноо. Өчрөн би элч нараас хамгийн өч хүүхнийн бүгд Боргны чуулганыг хавчж байсан тул элчгч нэрлэгдэх зохисгүй хүн юм. 1-р Коринт 15. Паулын үгээс даруй зан унậtдж гэнэ. Би нэгний зүйлийг цахон тэмдэглэмээр байна. Энэ хуурамч даруй чанар биш шүү. Хөлих даруй чанар нь гаднаас айх хухалаг зөвхөн үгтээ атла. Зүрхээрээ ч, оюунаараа ч гэдгээр байдаг бөгөөд хуурамч залжин үнэр ханхлуулдг. Тэгвэл ариун сүнсний хөгөр бичигдсэн бичээс нь худлаа ярддаггүй. Пауло үнэхээр өөрийгөө тэгж үзээгүйсэн бол. Бурхан худлаа юм бичих нь эс зөвшөөрнө. Тэмээс Пауло өөрийгөө хамгийн өч хүүхэн элч химэхтэй попроггүй. Үнэхэрийн дараа чунраасаа өгүүлж. Тэгвэл Паулын дараагийн мэдэгдлийг үзэнө. Би тэд бүгдээс илүү зүдэж зүтгэсэн. 1-р Коринт 15:10. Бүгд гэж химбэ. Бүх элчнэр Бэтри. Паул одоо сархиад уу? Яг л амныхаа нөгөө болонгар ярву гэлтээ. Өөригөө хамгийн өчүүхэн элчгэд байсан хүн ямар нүрээр би бүгдээс нь илүү зүтгсэн гэдэг үг лээ. Паул эхний үгээ санаандгүй унахч аа гэмээр. Эхл бардам сонсогдож байгаа хэдий ч үнэн дээ үгүй юм. Паул ягаад ингэж хэлэх болсныг одоо тайл. Гэхдээ би биш. Харин надтай хамт байдаг морхний нэг үлсэлв үлээ. 1-р коринθ 15-ын 10. Паул хийсэн бүхнээ. Бурхны нэг үсэл төр хэмээн хамаг гавьягн бурханд хамаатуулжээ. Паул Өриго бүх ололт амжилтаасаа салахсан бөгөөд ололт амжилт болгоно түүгээр дамжих бурхны чадвараас ихтэйг бүрэн мэдэж багжээ. Өриго хамгийн өчхөөн илчгэсэн Паулийн үгийг залгихад хийсү. Паул амьд ах уйдаж хожим ин түүхэндж ёстойло цагийг эзэлсэн агууга илчи нэг болсон. Тэгвэл 7 жилийн дараа буюу Манай ернийн 63 анд боيو нас бархаса дөрвөн жилийн өмнө Паул Эфесчүдэд юу хэлсник үзхүү. Коринтед бичсэн захидлаас хаоших долоон жилдэ Паул өр дөрдихаас ч илүү өр бүтээлтэй амьдэрч. Гэтэл өөрийгөө инх хө дürслэх. Бүх ариун хүний хамгийн өчүүхнэн болох надад энхүү нэгүүлсэл өгөгдсөний учраас Христийн яндш хүү баялагийг харинхэнд тунхаглаж. Эфес 3:8 тодруулахыг нэмэ. 7 жилийн өмнө Паул Өригөө элч нарын хамгийн өчөөхрөн гэж дуудаж байсан бол эдгэ арын хүмүүсийн хамгийн өчөөхрөн гэх юувэ? Өрөөдөө сэрхэх зүрхтэй хүн байдаг бол Паулаас өөр хүн үгүй байтал Паул Өригөө жинхнээс ингжил үз. Би чээс ихдлаа юм зөв зөвтэй шашны үг хэлэр бичих боломжгүй байдгийг санаарай. Паулын амьдралын хөвөрөл үгээрч дууслаггүй цааш өрнөснгийгн цаацлуулахынхаа өмнө Тимотед бичсэн захидлаас нь үзэж болно. Христ Есүс нүгэлтнүүдийг аврахаар ертөнцид ирсэн гэдг нь итгэмжт бүгд бүрэн зөвшөөрөхөд зохистой үг юм. Тэдний эхнийх нь бийвэ. 1-р Тимот 1:15. Этугэ Паул өөрийгөө элч нарынч Алуун хүмүүс хинч хамгийн дордоор бараггүй. Тэргүүн зэргийн үгэлтэн гэж үзджээ. Паул би тэргүүн байсан гэж хэлээгүү. Харин тэргүүн нь мөнгөж хэлснэг тэмдэглэнө. Христийн дотор цоошин бүтэл байх. Хууч шимс өнгөрч бүгд шин болсон. 2 дугаар Коринт 5-ын 17-г үздэнө. Гэдэг элчлэг Паул хүлээж авсныг санаарай. Тим атла Паул аврагчтай хичнээн их өртөгө хизээч мартаагүй өүлчлэх тусам паулын даруй чанар нөсч даруй чанар өсөх тусам өөрийгөө бууруулан харах болж магадгүй иймэсч хөтлэх тусам морхоноос хүртэх нэгүүлсэл нь нэмэгдэе юм болов уу уучлан бурхан нэгүүлслэе дарууд өгдгийг яаков хэлсэн яаков 4-ийн 6-г үзнэ үү түнчлэн магадгүй иймэс бурхан өөрийгөө паулд петригч гайхширтал тэм дот нь илчлэе юм болов уу бурхан даруй хүмүүсдээ зочилдоггүй Харин оршдго Исаягаар айлцсан. Бид бурхантай оршходо. Төвөнтэй дотн улдык. Хүчрхэг ихр. Эинхүү бүгдэрийн хаанчлын хүчрхэг хоёр ихр дээр ирлээ. Тэдгээр нь эзнээс имэхүй даруй байтлын хоёр юм. Эзнээс имэхүйн түүнийг дотн таньж мэдхийн эхлэл болохыг бид өнгөрсөн хэдэн бүлгээр тодорхой сурсан. Тэгвэл даруй байтлын ховдч эжлэх юм. Магтаалч Тэрээр дараах хүнийг шударгаар удирдах. Тэднийд замаа сургадаг. Дуулал 259 тодруулагийг нэмэв гэсэн. Бурхан дараах хүнд замаа илчилдэг гэсэн атла хитгэн ашиглын хон ингэж хэлжээ. Эзнес эмедэг хүн хий юм бэ? Түүн дээр тэрээр сонгох ёстой замыг нь заав урчилна. Дуулал 2512 тодруулагийг нэмэв унц энэ эзнээс имээдэг хүмүүс нь жинхнээсэ дару даруу хүмүүс бөгөөд жинхнээсэ даруу хүмүүс нь эзнээс имээдэг гэж. Мосе бурхны замыг мэддэг байсан бол Израиль бурхныг залбиралд хариулдагар нь буюу хэрэгэр нь л мэддэг байсныг санаарай. Мосе эзнээс имээдэгч хүн дарууч хүн байсан. Уйлдаг нь харьжвэн. Израиль эзнээс имээгэчгүй. Дэд хөл 5:29. Дарууч байга. Унги Йошуа, Кэлеп хоёрын жишээнэс үтсэн. Магталч эзнэс имэйхгүй. Дараа ч анар хоёрыг багт салжгүй. Бат холбож. Өөнийгч бичээсээс ахин дахин харжулна. Жишээлбэл эзнэс имэйх хүн мөргэн ухааны сургамж алдрын өмнө дараа дорд байдл. Сургалт төгс 15:33 тодруулалгыг нэмэв. Гэхдээ шуу харанхуйн хаанчлалч өөрний гисэн ихэртэ. Тэдгээр нь эзнэс имэйхүй дараа байдал хоёрын яг 10-р чанар буюу тэрсэлэл бардамнал хоёрым. Эдгэрийг сургалт үгсээр харьцуулж. Эзнээс имэй хүба дарууд орд байдалд эд баялаг аль төр хүнд амин шагнал болно. Адайрийн гөжүүд бүгд тораара замд сундуу хийгээд занг. Анхарал болгоомжтойгтэн тэдгэрэс ангид. Сургалт үгс 22-ын 4-өс 5 тодруулахыг нэмэв. Эзнээс имэй хүи даруу чанар хоёр н хөслөхос гадна бардамнал тэрслэлтэ жишгцсэн байгааг харж байна. Yesus origo humun tengrleg ilch khinesch iluu daruusgsan bolkhor khin khines deegur uregemjlegtsim Philip II-ийн 8-аас 9-ыг үзэнө Tünchlen Jesus yu yunas iluutei iznes imekhuik khairaltug uchras Burkhni sünsch Jesustei khamt bögöd Jesusin der ingu ikher arshikh Isaia Aroni-ийн 2-оос 3, Yaakhon 3-ийн 34 Tegvel esregere Эдөг сатана нэрээр алдаршсан тослогтсон хөрөв багсн Люцифер мардам цангара өөрийгөө хинхнээс дээгур өргөмжилж төрсөлсөн болохоор газрын гавд тултла хамгаас доош орсон юм. Ezekiel 28:14-17, Isaiah 14:12-15-ыг үзнэ үү. Борхон хамгийн өндөрт оршдоггүй. Чөтгөрийн хүч хамгийн доор газар тайд байдгийг бичээс ахин дахин хэлдэг. Бардам цанг төрсөл нь хамгийн дордтой, даруудсан эзнээс имэйх хүн хамгийн дээттэйгэн холбоотой байдгийг бичсэн ханаасч хизээч гарч иулна. Өргөгтхүйн морхонтой дотн орших. Бурх нар нихүлдэг хүмүүс. Морхон бардам төрслөг эсрэг үцдэг. Яаков 4:6. Бол өөрөөс нь нэмэгтэг жинхэнэ даруу хүнд татагддаг. Бурхан яг л хуулийн ном ёсоор үйлчлдэг хэсэг хүмүүс хоочин грэнд байжээ. Тэгээд ариун газар дээр бурханд зариулан хурга буухийн тахил өргөж, утлаг уугуулж, буудайн өргөл өргөн гэтэл бурхан тахилыг нь хүн алхт тайдал, өргөлийг нь гахаан цустай тайдал, залбирал магтаалыг төлөөлсөн утлагийг нь шүтэн баясгахтай адил харагдж байна хэмэв. Тэгээд учрыг нь хэлжээ. Би дуудсан боловч хинч хариулсангүй. Би дуугарсан боловч хинч чих тавьсангүй. Харин тэд миний өмнө мууг үйлдэж, хүсээгүйг минь сонгосон учраас би мөн эрх хүслийг нь сонгож, айдсыг нь тэдний дээр авчирна. Исая 66:4. Бурхан яагаад эс талав? Яагад гэвэл тахил нь дуулууртай байдалтай хослогวain. 1-р Самуэль 15:22-ыг үзнэ үү. Өөрөөр хэлбэл эзнесэмээ хүү байхгүй хүндэтгэл мөрөглөд. Эзэн тэр мөрөглчдийг мэл гайхаж, цэл хөхөрдлөн тас цогс. Тэдний цочролыг төсөлжвөн. Тэд бурханд үйлчэлж явна. Бурханд таалагдж байна л гэж бодтол бурхан тэдний хүндэтгэл мөргөлд огжжээ. Гэвч эдсэн сугалчхад оронд нь шинээр суулгадаггүй. Нураачхад оронд нь шинээр байгуулдаггүй. Бурхан биш болохоор өөрийнх нь татдаг юмсыг хүмүүстэй хэлж өгöd урам оруулжээ. Энэ бүх юмсыг миний мотер бүтээсэн бөгөөд энэ бүхэн байдаг болжээ гэж эдсэн тунхаглав. Харин даруу гэмшсэн сэтгэлд өгөнд мөн чичирдэг нэгнийг л би анхаарна. Исая 66:2. Анхаарн, үнэлн гихийг еврейгэр, набатгэн. Strong-ийн толь бичиг дээр зориуд харах, ташаал, таалал, анхаарал хандулах хямань тодорхойлж. Тэгэхээр бурхан үнсэндээ ийм хүндэл би ташаал таалалтай хандаж нарийн анхаарна гэсэн бай. Тавчхандоо би ийм хүний араас явна, ийм хүний л араас нэхэн гэж. Орчин цагийн зохиолч Багш Томи Тэнни миний бодлоор манай уугийн хамгийн шилдэг нёртэй нэгэн номыг бичсэн хүн. Тэр номыг нь The God Chasers, Бурхны араас нэхэгчд гэдэг. Бурханд хайртай хүмүүсийн зүрхийг төгс дürсэлсэн нэр байх. Гэхдээ бурхны араас нэхэх нь нэг хэрэг бол. Бурхныг араасаа нэхүүлнэ гэдэг тэс өөр хэрэг гэтэл бурхан энд чухам энд тухайл хэлжээ. Давидыг аваад үз. Израилийн тэргийн иш үзүүлэгч Самуэль Саулын хилэнгээ сайдг учраас тун дурмчхан байсан хэдий ч бурхан түүнийг Ессегийн гэрд очихыг өөргөдджээ. Бурхан Ессегийн нэгэн хөвөөг нэгэн хүссэнд Самуэлийг илгээсэн байна. Иш үзүүлэгч Ессегийн долоон хөвгүүнийг бүгдийг нь шинжсэн боловч бурхан "Угвэ Самуэльа энэ хөвгүүдийн хинэнч биш" Би хэр хонь хорхтой хөөцөлдөж яваа улаа бутарсан жаал хүг хайжвэн хэмэн айлтдаг. Захиолчийн дүрслэл. Давидын ах нар ялгаагүй л Израиль иргэд мөн атлаа бурхан яагаад чухам Давидын араас л нихл сурал болно вэ? Хариултыг нь дээрх хишиллээс харжулна. Бурхан даруу сүнс дотроо г임шдэг. Бурханы үгөд чичирдэг хүнийг л таалдаг. Сүнс дотроо г임шдэг хүмүүс тэр даруй г임шиж, Тэнгэрийн мэдлэд бүрэн төгс захирагддаг хүмүүс юм. Өөр нэгэн орчуулга дээр би даруу бөгөөд г임шдэг Натас имэдэг дуулууртад дагдаг хүмүүсийг таалддаг TV -E Bible гэдэг. Г임шдэг сүнснээс эзнээс имэйх хэчинхэн дарууслахын өөр нэгэн хэлбэр юм. Тэгэхээр үндсэндээ ворхэн өөрөөс нь имэдэг бөгөөд даруу хаанчлалын хүчрхэг хоёр ихрийн чанар дотор явдаг хүмүүсийн араас нэгтгэл хэлжвэн. Тиймээс л бидэнд тахурхгчдиг тэр тахурхдаг атлаа Дарууд нэг үсэл үзүүлдэг. 6-р төгс 3-ийн 34 гэдэг. Мөн танаас эмээгчдэд зориулсан таны хоригтлуулсан, таны дотор хорогогчтод таны сойрхсан сайн сайхан хүний хөвгүүдийн өмнө хичнэн агувэ. Тa тэдний оршихуйн хаан нууц газарт хүний ховэлданаас нуун, та тэдний хил амны хараалаас майханда нууцлж хамгаалдаг. 2031-ийн 19-с 20 гэдэг. Тэмээсэл шин гэрээ бидэнд Дараа ухандх байдлаар хуцсал. 1-р Петр 5:5. Имэн бие афчоо. 1-р Петр 1:17 гэж цаадаг. Бурхан ариун сүн сойр, Петрийн үгээр дамжуулан бидний өртөө дур булам харилцаанд нэвтрэхийг ятгахгүй нь өөр хүүхэд бидэнтэй хандсан бурхны чин хүсэл юм байна. Сонголт нь биднийх. Бурхан бидэнд өөртөө хам талхах зам тавьж өгöd. Дээрэсн туугаар явах нэгүүлслэж өгсөн. Бидний бурхан ямар сайн аав бэ. Тэгэхээр итуул э, орчмонд төвчлэн хуулзах бурхны дуудлагыг анхаарах, сонсох хэсэг нь бидний л шийд. Харин бурхан үннийгэ хэрхэн хийдгийг дараагийн хэдэн бүлгээрээ үзье. Судлах асуулт. 1. Даруй байдлыг ерөнхийдөө сул тарай, улцгар өлбгөр байдалтай эндүүрэх тал байдаг ч. Жинхэнэ дараа хүмүүсийг ихэвчлэн хинхэг бардам гэж үздэг талаар ярьсан. Ингээд бодохоор таачвас дараа хүмүүсийг ихэвчлэн хинхэг бардам сагсуу гэж бодож явсан тохиолдол байгаа юу? багавал энэ алдаатай дүгнэлтээс ямар сургамж авсан бэ? 2. Дараагийн 3 талыг буюу борхонд дугауртай байх борхоноос бүрэн хамаарх өөр иг үзик өө талаар мөн тухай бүрийнх нь библийн жишэгийг эргэцүүлнэ үү. Таны хувьд аль нь хамгийн хэцүү тал вэ? 3. Исая 66 дугаар бүлэгтэр бурханд хуйлийн үсгийн дагуу зүү ёсны тахил өргөж зүү ёсны утлаг уугулж зүү ёсны өргөл өргөх маягаар хүнддгэн мөргдөг хүмүүс гардаг гэвч дуугаргүй байсан тул эдсэн хүнддгэл мөргөлийг таалаагүй тэгвэл бидний хувьд ч бэлгтэй авьяастай удирдагч нарын чиглүүлгээр явж байгаа хэдий ч хүнддгэл мөргөл маань бурханд таалагдахгүй байх боломжтой юу Тайл тайлбарлаж ярина та зохиолч Жон Биврийн бурханд ойрт номын ёстөр бүлгийг сонслоо